Ичи сэд сумсаадад төрсөн өдрийн төрөг төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе гэж хөө Бат хишиг олон төөний гэр бүлээс хүсэн хүндэтгэл элгээсийг нь саруулга уламжлахаар ижий рүү залгаж байгаа. Байна уу? Сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан үйлчилж байна уу та? Оо, сайхан үйлчилж байна уу? Сайхан сэд сумсаагч мөн үү? Мөн бай. За, тандаа өнөөдрийн энэ онцгой сайхан өдөр өвлийн дунд сарын шинийн 3-ны бэлэг ерөөлтэй өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа маа. Өнөөдрийн энэ баяр өдөрт тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ танд ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? За, энэ одоо хүүхдүүдээс л ирсэн байх гэж бодлоо. За, тэгэлгүй яах вэ? Эвээлт нарны дор элбэрэл шинжихтэй сүүн бурхан ижийдэн ахин дахин залбиръя. Элбэрэлт сүүн бурхан ижийнхэн эрхэм сайхан амьдралын дэлгэр сайхан хормыг жаргалаар дүүргэж ижийнхэн өрн болон мандсан бидч дэндүү хувьтай хүмүүстэй эрүүл энх саруул сайхан эгчин жаргаж мөнгөчин бадарч эвээлт нарны цацраг лугай адил ижий минь та эрүүл энх саруул сайхан урт насалж удаан жаргаж үрс бидэндээ урт удаан сургаалан хайрлаарай. Элбэрэл сүншигтэй сүүн бурхан ээждээ маш ихээр хайртай шүү. Бидний хайртай ээжээ танд төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун баярын мэндийг хүргэе ээжээ. Эрүүл саруул сайхан энх явж мөнгө жаргаж урт насалж удаан жаргаж урт удаан үрс бидэндээ сургаалан хайрлаарай ээжээ. Танд хайртай шүү. Таныгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөөгөөрэй. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл хүү Батхишиг болон түүний гэр бүлээс гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа хүүхдүүдээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та минь хайртай эрхэм үр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, хүүхдүүддээ баярлалаа. Энэ шинэ онд ажил төрлөг хөдөлмөрт нь өндөр амжилт хүсье. Хүүхдүүддээ хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ээжийдээ нэгэн сайхан дуун цацлаар төрсөн өдөрт нь баярын бэлэг барьсан байна. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, баярлалаа. Би ээжийнхээ хээтэй дээл өмсгөлгүй хэр удаан явсныг нь хэдэн үрсэн бүлээцүүлж хичнээн өглөө боссоныг нь хийн цэрвийн эвдэж хээрээс аргал түүснийг нь хэтэрхий их ядаргатай хааяа өвддөг байсныг нь мэднэ. Би ээжийнхээ ядруу биендээ ахадсан ямар их хаттайг нь ялдам сайхан зан нь яасан их гэгээтэйг нь яруу давчуу ажилд яагаад тайван байдгийг нь явсан суусан хүмүүст яаж тус хүргэдгийг нь мэднэ. Бид ээжийнхээ нулимсаа залгисаар байгаад нуруу нь бөгтөр болсныг нь нууцхан гуньсаар байгаад бууралсаар суусныг нь дэнгийн гэрэл ширтэхдээ дэндүү их залбирдгийг нь дэлхий цангахан болтол дээжин үргэлж өргөдгийг нь мэднэ. Дурсан дуулах дууны хөг эцэхгүй бол дулаан шөнөөр хүүрнэх дуйл домог төгсөхгүй бол буурал ээжийнхээ тухай үрээ сүрд хуучилнаа, би бурхан багшиг сонстол үхэн үхтлээ дуулнаа бид хайртай шүү ээждээ. Сэтгэлийн эзээ залбирсан мянган өдрийнх нь залбирлыг сэвэл зохицуулан салхинаас олж сонссон болохоор шөнө хугасаж унагсан сувдан цагаан нулимсыг нь шүүдрийн дусал бүрээс хайж олсон болохоор ижийг нь би эрхэмлэн шүтэж дээдэлдэг. Хүүдэн үргэлж аялдаг хатан буй аялгууг нь хөдөөгийн цуурайн дундаас ялгаж сонссон болохоор хай энэрлийнх нь өргөл үнэлж баршгүй алдрыг нь хатан зүрхний чандаас нээж олсон болохоор ижийдэн бид дэндүү хайртай. Наран гантлам даалимб дээлийнх нь сэмэрхийг налсан өвсний үзүүрээс хайж олсон болохоор нарны диваажинг тэмтэрлээ ч надад дахин олдохгүй. Нандин эрхэмсэг дүрийг нь үргэлж эрхэмсэн багтаж шүтэн сүсэлдэг шүү. Сүүдэр дэндсэн хорвоод цагаан морьтой яваасай гэж сүүгүй бурхдаас булааж сүүгэн хөхүүлсэн болохоор жаахан балжир насыг минь аз жаргалаар гэрэлтүүлж жавар ханзартал инээсэн инээдэн дуулддаг болохоор ижий минь та энэ ертөнцийн амьд бурхан. Ард энжин цусанд өдөртөн хэд тойроод аргал түүсэн эрхэм сайхан ижий минь залбирал дүүрэн замыг минь аяны алтан шар замыг минь өлзий болгон засдаг шүү. Эрхэм сайхан ижий минь эрүүл энх саруул сайхан урт насалж урт удаан бидэндээ сургаалан хайрлээжээ. За, тэгээ сайн сайхан бүхний дээдийг танд болон таны гэр бүл үе удам хайртай бүхэнд хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа, та баяртай. За, та нарт ч гэсэн баярлалаа. За. Сайхан баярлаараа. За, гэлаала танд. Сэтгэлийн сайхан цоцлыг эрхэмлэн мэлаж ижий бурхандаа барьсан үрсийнх нь буян зэ өнө мөнхөд дандаа өөдөө дээшээ байх болтугай.